За, ингээд төрийн талбайгаар. Өнөөдөр чинь 1 сарын 23. 13. 13. Энэ бол угаасаа хэлсэн хэлэлт угаас манайх мэдж байгаа биз дээ. Талбайгаа тавьчлаа шүү дээ. Сүртэй үз. Дахиж хашийн зарчлаа шүү дээ. Сүртэй шүү бас манай талбай ч. За, ингээд Монгол хүн ардчилсан Монгол улсын хамгийн анхны үндсэн хууль баталсан өдөр шүү дээ өнөөдөр бол. Амралтын өдөр. Амралтын ч яг уу. Тэгээд л аа өнөөдөр бол ганцхан өдөрлөлтөө. Эндээ юугаа талбайгаа татцаа. Одоо би форум дээр. Аа, сүртэй. Соён баг. Одоо ингээд зөөрөөдөг болчиход байгаа бас. Одоо ингээд бид хоёр ингэсэн алсаас одоо энэ хэд хоногийн дараа энэ араб мараб тэгээ хадаад эхлэх байх. Ингээд дээр тэнэг зөөснөөс хойш сургуулиар бас тэнэг зүүлэж гараад бас харагдаад байдаг болсон. Ер нь шинийг ер нь санаа чичээ шээ удлаа яриад байгаа. Тэгээд л хамгийн анхны болцсондоо байсан. Манай байранд бол манай байранд бол хамгийн анхны болсон. Одоо удахгүй авах өөр ажил эхэлнэ л дээ. Хамгийн том ч юм та. Яа, бас энийг хараад хамартай залцсан юм. Одоо энэ чинь ингээд далбааны дор унтаад байхад он цураад байх юм байгаа та. Бөө хариуцлага. Тий. Хиймэр мэмэр бол зүгээр өстэй. Айхтар бас. Өглөө босоод далбаагаар нь орж далбаагаар нь унтдаас далбааныхаа доор. Монгол улсаа төлөөлөх гэж аюултай болох юм яана. Аа, ингээд соёмдтой байна. Ер нь бол харахад бол гоё гоё шүү. Ер нь бол. Бусдаас нэлээд ялгардаг шүү дээ. Бусдыг аймар хооронд ялгахдаггүй, тэгээд андуурс андуурмаар. Манай хоёр андуурах юм байхгүй, соёмдтой байл. Удахгүй бас хувцаараас ялгарнаа. Энд ч бас. Аа. За, соёмб. Дахиад соёмб яа. Эдгээрт соёмын талаар нь ойлгуулнаа. Миний Монгол, хөх Монгол. Ард нь юу вэ? Ард нь Чингисийн тамганы Гуйг хааны тамганы бичиг. Мөнх тэнгэрийн хүчинд их Монгол улсын Далай хааны зарлиг ил болох иргэн дор хөрвөөс биширт түгээ аюут. Тэгээ энийг өмсөөл тэгээд явах нь шүү дээ. Тэгээ манайхан ерөөсөө ингээд нэг сайхан Монголоо сурталчлах юм ерөөс хийхгүй маа. Тэгээд манай хоёр арай цөөдөд байна. Тэрнээс одоо чадах хэмжээгээр л үзээд байна. Тий ч одоо тэгээд хөөрхий юмгээд сурталчлаа л одоо тэг Монгол гээд нэг улс байдаг шүү дээ л гэл яваад ах юм тэгээд мэддэг ч юм байхгүй. Зарим нь тэгээд мэддэг шүү дээ гэл худлаа тэгээд явах юм. Тэгээ Монголоос авсан юм байж байна ингээд эхнээс ингээд Монголоос сурталчлаад одоо ингээд аяга маяг дуусч да. Аяг. Цаана одоо Монгол цогцсон байгаа. Тэгээ бид хоёрыг нэг сайхан эвэд этгээдэг. Тэ. Зөндөө бийж штэ ерөөсөө Монголоос сурталчлаад ах тэгээд л. Гэхдээ яах вэ? Тэгэхээр монголчууд. Нэг хоёр дүүдээ нэг оож оцоодгүй юм ах те. Янз бүрийн иймэрхүү жижигхэн сувенир мүвенирээр яваад очиж болно шүү дээ. Тэгээ сайхан сурталчлаа тэгээ. Тийм. Тэгвэл бид нар бас тэр өгсөн компани компани нүцэл аваад. Тэгээ үнэгүй спонсор явж болно шүү дээ бас. За, өнөөдөр юм байна да. Өнөөдөр бол тусгай дугаар. Монгол улс анхны ардчилсан үндсэн хуулиа баталсан өдөр тусгаар дугаар үгээр дуслаа гэх. Аа, хошин шог биш. Аа, тусгай дугаар. Наа онцгой дугаар л да. Тэр бол тусгай дугаар. Өмнө нь бол нэлээд хэдэн хошин шог бэлдсэн байгаа, одоо гаргаж байгаа л та. Хошин шогоо тэг хүлээж авч байгаа үстэй юм тэгээд. Санал сэтгэгдэл байх юм бол тэгээд бид хоёр одоо блогуудаар харьцаж болно. Коммент үлдээч болно. Манай аяг бол над доогоор гараагүй шүү. www. Оо, гаргачих болно. Гарах байхаа одоо. Доогуур нэг юу явуулна. Тэгэхээр манайхан тэрүүгээр очино үсттэй бас. Тэгээд нэг холбоотой байгаарай. Холбоотой байгаарай гэж санал сэтгэл сэтгэлээ үлдээгээд бас нэг хоёр Монгол тэгэл нэг яваад байна. Тусгаар дугаар үүгээр дууслаа. Баяртай. Бүх монголчуудад баярын мэнд хүргэе. Амралтын өдөр юм бас. Өнөөдөр ч бас амарж байгаа шүү дээ манайхаа. За манай жагаар болчих. Nice. Yeah. А шин зочин. За. Decoration..